За, инженерүүдээ, дизайнеруудаа та бүхэндээ Smart G4 брендийн автоматжуулалтын төхөөрөмжийг танилцуулдаг билээ. Өнөөдөр энд бид бүхэн ухаалаг гэрэлтүүлгийн систем болон хөшигний автоматжуулалтын системийг үүрэн суурилуулсан байна. За, энэ бол та бүхэн харж байгаа гурван даралттай унтраалга байна. Энэ дээр унтраалга дээр дарахаар гэрэлтүүлгийг асааж унтраах үйлдэл хийнэ. Товчлуур дээрээ удаан дарж өгснөөрөө гэрлийн эрчмийг бууруулах буюу одоо дим хийх юм боломжтой байна. За, ингээд тодорч байна. За, ингээд гэрэл бүдгэрч байна. За, хоёр дахь товчлуур маань яах вэ гэхээр хөшгийг автоматар нээх ийм товчлуур байна. За, хөшиг автоматар нээгдсэн. Одоо гурав дахь товчлуур дээрээ дарж өгснөөр хөшиг маань автоматар хаагдаж байна. За, энэ үйлдлүүдийг бол бид нар Android болон iOS үйлдлийн систем дээр гар утаснаас удирдах давхар боломжийг олгож байна. Та бүхэндээ баярлалаа.